1925 он явагдсан 100 жилийн нийт үйлдвэр байгаа. Өчнөө нэр төлөв үсэж байна одоо. Ерөнхийдөө манай 57 он хүнтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Ингээ манайх одоо энэ самартай чихэр. Өөрийнх нь харагдах байдал бол тэнд ил задгаагаар тавьсан гэж байна. Энэ нь өрөмтэй чихрээ тэрнээс хад нөгөө захны нөгөө брэнд бүтээгдэхүүн сармаад байлтай 60 олон жилийн түүхтэй. Тэгээ 90-с чихэр үржин чихэр гэдэг ингээд 5-6 төрлийн чихэр үүсгэв. Одоо энэ зүйл. Тийм. Манайх одоо яг энэ өвөлдөө болоод 30 хүн ажиллаад зүүнний үйлдвэрлэлд бол 50-60 хүн ажиллана. Үйлдвэрлэлийн чанартай. Нөгөө тэр үед одоо нөгөө жинс нэг сургах хураахан таар учраас Завхан аймгийн Сант Маргац сумын дэвтэр нуур гэдэг шүү дээ. Тэн дээрээс яг үнцэн түүхэн өгдөө тэр нуурынхаа усанд давсаа нөгөө ингэж угааж цэвэршүүлж гаргаж ирээд тэгээд энд авчираад нөгөө боловсруулж яоджуулаад нунтаглаад тагаад яоджуулсан юм шиг. Тэгээд Ордын нөөц бол сайтай юу? Ордын нөөц бол их сайн байдаг тийм. Энэ нуур нь бол Сумахан төвөөс 25 км зүйтэй. Тэгээд дэд өвчс байхгүй, тог цахилгаан байхгүй. Энэ мөрхөө газар нуур нь өлшдөг. Тэгээд ерөнхийдөө бол тийм тог цахилгааны асуудлыг шийдчихүүлэх гэдэг давшилдаг талтай. Давсны хөө нэг зүйлс ерөнхийдөө Завхан аймгийн 50 ерөнхийдөө Монгол улсынхаа 50% бараг л хангах хэмжээний тийм улсын 50% үү? Тийм. Олон сайхан үйлдвэрүүдийг манай баялаг өгтөгчд маань шинээр барьж ашиглалтанд оруулж байгаад би их баяртай. Тэг өнөөдөр бас одоо Завхан аймагт ихтэй байсан Завхан баялаг одоо компани хамт олон та бүхэнтэй уулзж бас та бүхний үйлдвэрлэлийн нөхцөл байдалтай танилцлаа. Саяхан бас одоо хувьсгалын хүрээнд бас 400 сая төгрөгийн сайхан өнгөлтөө зээл авсан байна. Үйлдвэрийнхээ тоног төхөөрөмж техник хэрэгслийг сайжруулах юм байна. Хийж бүтээхээр бас олон ажил төлөвлөж байгаа талаар бас одоо үйлдвэрийн удирдлагууд бас сая надад ярьлаа. Тэгээ та бүхэндээ одоо дахин талархал илэрхийлж байна. Ард түмний хоол хүнсээр хангана гэдэг бол хамгийн буянтай сайхан ажил шүү.